Яасан байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээ өнөөдрийн хичээлээр бол бид нэр Adobe InDesign-ы анхан шатны хичээлээрээ grid-тэй ажиллах талаар ойлголтыг үзнэ. За энэ ойлголтыг үзэх явцдаа бүгдээрээ нэг брошюрын загварыг бол 3 нугалдаг брошюрууд байдаг шүү дээ, Trifold гэдэг. За ийм загварын брошюрын загварыг хэрхэн яаж хийх вэ гэдэг талаар бүгдээрээ үзээд явнаа. За ингээ хичээлдээ орцгоё. За юуны өмнө бүгдээрээ дэлгэцэн дээрээ Trifold brochure гэдэг нэг фолдер үүсгэчээ. За энэ дотроо бүгдээрээ за new folder дотор assets гэдэг фолдер үүсгээд assets дотроо assets дотроо бид нар business card дотроос энэ нэг логого авчээ. За компани нэг логотой байна гэж үзээд логого ишиг хуулаад авчээ. За тэгээд интернет руу ороод Trifold brochure гэж хайчээ. За images руу ороод за миний бодлоор за энэ загварыг ерөнхийдөө дуур алгаж хийж үзье гэж бодож байна. За тэгэхээр энэ дээр бол яг энэ бол нэг тал нь за тэгээ нөгөө талыг бас гаргаж ирээд эсрэгээр нь ингээд хийж болно. За тэгэхээр энэ дээр бол бид нэр grid-ийн тухай ойлголтыг маш сайн ойлгож авах хэрэгтэй. За тэгээд за зураг амарч байсан save images за Trifold brochure assets дотор template за template гэд нэрлэлсэн. За энийг татаад авсан болцсон. За бүгдээрээ энэ дизайн дээрээ create new. За A4-ийн хэмжээтэй бай гэж бодъё. За хөндлөн хэмжээтэй. За тэгээд R үргээд 2 хуудастай байна тий. За 2 хуудастай. За facing гэж байхгүй. За column-ны хувьд бол 3 column-тай багантай байна. За gutter-ийн хувьд болохоор нөгөө column gutter гэхээр хоорондын зайг хэлж байгаа тий. За тэрний хувьд бол 0.5 см буюу 5 мм. За аваад за энэ дээр бас 0.5 margins нь за яг ашигтай зайг нь үлдээгээд гэсэн үг тий. За иймэрхүү байдлаар. За инхээр бол одоо эхний энэ хэсэгт маань бидний нэг мэдээлэл, энэ хэсэгт маань нэг мэдээлэл гэдэг ингээд ерөөхдөө орохоор болоод харагдаж байна тий. За ингээд facing гэхээр 10 үр нь бол ингээд facing бишээр хийхээр ингээд харагдаж байгаа гэдгийг та бүхэн түрүү хичээлүүдээс мэдж байгаа. За тэгэхээр Trifold brochure за brochure за бүгдээрээ эхлэе. За тэгэхээр views руу ороод grid and guides гэдэг. За тэгэхээр show document grid гэдэг. За ерөөхдөө бол ингээд сонгох юм бол бидний одоо энэ маань ингээд шугамар ингээд ерөөхдөө бол ингээд хэмжээстэй болоод ингээд харагдаж байгаа. За тэгээд нүдүүдээр те бид нар хуучин нөгөө дэвтрийн цаасны нүднүүд үүдэг яг тэрэн шиг болоод ингэж харагдаж байгаа. За тэгэхээр энэ хичээл дээр бол зөвхөн энэ grid-ийг ашиглаад эхний нүрийг хийн. За дараагийн хичээл дээр бол guide-ийг ашиглаж агаад guide-ийг хэрхэн ашиглаад за тэгээ хоёрдугаар нүрийг хэрхэн яаж хийх вэ гэдгээ бас бүгдээрээ үзээд явнаа. За тэгэхээр эхний нүрэнд бол бид нэр эхний нүрээ бол A master slide гэчээ. За дахиад нэг master slide нээгээд за энийгээ бол хоёр дахь нүрээ бол B master slide-ийн сонгоод өгчээ. За ингээд master slide-а бэлтжлээ. За тэгээд дэлгэцэн дээрээсээ бүгдээрээ desktop руу ороод Trifold brochure assets template за template-ийг харлаа. За тэгэхээр биднэрт бол нэг иймэрхүү гурвалжин төрснүүд айгүй гурвалжин 6 талтай төрснүүд айгүй хэрэгтэй болно. За голын хуудас маань бол ерөөхдөө ингээд юм босоо ийм байдалтай байна. За тэгээд ингээд энэ нь цагаан. За тэгээд энд нь ингээд зураг оруулах гэх мэтлээ. Иймэрхүү брошюруудыг хийх нэ. За тэгээд ерөнхий мэдээлэл, компани мэдээлэл гэдэг. Ингээд явах нэ. За тэгэхэд яаж нугалахаас хамаарат. За энэ маань бол энэ цаашаа нугараад, энэ ингээд цаашаа нугараад, энэ ингээд наашаа нугараа. Энэ эхлээд тэ энэ эхлээд ингэж нугараад ингэх юм шиг байна.
За бидний хувьд бол энэ талаа компанийнхаа юуг гаргачих гэж бодож байна. За тэгээд энэ бол ингээд нугараад янгууд энэ бол цаагуур нь орох хэсэг. Тэгэхээр нөгөө талд нь төгсгөлийнх нь хэсгийг харуулна гэдэг байдлаар ингээд явчаа. За бүгдээрээ харъя. За тэгэхээр A master slide-аас сонгоод энэ дээр за ерөнхийдөө хэдүүлээ дөрвөлжин төрсийг аваад за энэ хоёрыг анзаарах юм бол яг энэ хоёр зураасны голоор нэг дэвтрийн грид явсан байгааз. За энэ яг гридэд тааруулаад хийчихнэ гэсэн үг хэмжээгээ. За ингэнгүүтээ энийхээ property-г нь гаргаж ирээд fill-ийг нь болохоор цагаан paper өнгөөр те сонгоод өчнө. За stroke-ийг нь бол байхгүй болгочихно. No. За одоо энийг Ctrl C V хуулж авлаа. Энэ талтаа тавихад яг таарж ах хэвээр. За яг л ер нь яг л голтой явчихна те баг. За үйл ялэг нэг жоохон зөрүү үсэх бах уусаа. Ctrl C V. За энийг бас голд нь бас авчиад наачаа. За нуглах хэсэг дээр. За энэ маань харин тондоо явж барч вэ. Чад энд нийлүүлжээ. За тэгээ энэний өнгө маань болохоор за иймэрхүү өнгөтэй байгаа. За бүгдээ ишээ гарчээ. Ctrl-ээс хадгалцсан. Бүгдээ за уушлаа. Жохон ханиалгаад байна шүү. Programs руу ороод figure бид татаа тавьсан байгаа шүү дээ тий. Figure татаа тавьсан зурган дээр аваачлаа. За одоо бүгд эднэрийг бол устгах юм аа. За өмнө ашиглаж ирсэн юм уу те. За тэгээд энийг энэ өнгийг аавна. Alt X те. Энэ өнгийг аавна. Alt X. Энэ өнгийг аавна. Alt X. За энэ өнгийг аавна. Alt X. За арай нэг цайвар өнгөөс нүгөө. Энэ өнгө. Тэр өнгө мөн байна. За тэгэхээр энэ бол хэрэггүй юм байна. Гоо. Энэ дээр энийг авчи. За ерөөхдөө нэг за өнгөний палет гэж ярьдаг те. За палет гэж ярьдаг. За ингээд дараалсан юм өнгөнүүдийн ийм югаар л ерөөхдөө бол энэ хийцсэн байна. За тэгэхээр яг энийг нь дөөрөлхөд хэдүүлээ хийж үзье. За тэгэхээр голынхоо өнгийг болохоор бид нар чинь энэ өнгөөр авна гэсэн үг. За тийм байгааз. За тэгэхээр энэ дээрээс энэ кодыг хуулж авлаа. За голынхоо дөрвөлжинг сонголоо. Fill дээр ажиллаа. Ctrl V. Окей. За ийм өнгөтэй. За ийм өнгөтэй 3 өнгөтэй бошуур харагдана гэсэн үг. За тэгэнгүүт эндээс бид нар Polygon Eclipse гэдэг төрсийг аваад за энэ дээр нэг юм толгой хийх нэ. За тэгэнгүүтээ энийг болохоор ингэх нь за нэг иймэрхүү харагдуулахын тулд за corner-ын болохоор round-д болгочихъя. За тэгэнгүүтээ энэ цэгүүдийг болохоор энэ цэгүүд дээр нэг цэг, хоёр цэг нэмээд
За тэгэнгүүтээ энэнийхээ хасгыг аваад хасгыг авахаас өмнө энийг эхлээд идэвхжүүлнэ. Энэ нөхрийг идэвхжүүлээд хасгыг аваад хасна. Хаслаа. За тэгэнгүүтээ зөвхөн энэ нөхрийг энийг корнергүүгээр зөвхөн дангаар нь сонгож байгаад гурвалжин болгоод за тэгэнгүүтээ corner rounded за rounded байж болох юм. За нэг юм хөө байдлаар. За rounded бишээр хичтэй хөтлөө. За ингээд ингээд хичээ. За энэ дээр бол нэг зураг оруулна гэж тооцъё. За одоо энэ доор нь дахиад нэг жижиг юм дүрс авчирна. За энийгээ чирж авчаад энд ингээ байрлуулчих. За хэрвээ илүү гарч байгаа хэсгийг арилгахыг хүсвэл саяны шиг ажиллана гэсэн үг. Инглээ дарлаа. Одоо эндээс нэмхийг авчирлаа. Энэ дээр нэг цэг. Энэ дээр нэг цэг. Энэ дээр нэг цэг. Тэгэнгүүтээ энийг идэвхжүүлээд хасгаа дарлаа. Хаслаа. Устгалаа. За хоёр юм дүрстэй. За тэгээд энэ дүрс маань болохоор өөрөө 10 өнгөтэй. Бүлэг өнгөтэй. Энэ бүлэг өнгийг авчээ. Ctrl C V окей. Also энэ дүрсийг бол хэдүүлээ. Stroke хийчихье. Stroke дээр нь болохоор энтэйгээ төстэй өнгөөр авсан байна. Тэгэхээр түрүүний хуулж авсан байж байгаа. Энэ дээр тавиад окей. За энэ хэсэг ингээ ерөөдөө болж байгаа шүү. За тэр доогуур ганц нэг гаргаж ирэх юм байна. Эндээс энэ дүрс авлаа. Инглээ. За бусад дүрсүүдийн байхгүй болохын тулд энэ дээр одоо иймэрхүү юмнууд хийхэд бидний нөгөө юу маань хэрэг болж байгаа байхгүй. Энэ цаатлын grid гэдэг зүйл маань хэрэг болж байгаа. Шугамуудыг хараад ерөөхдөө бол бид нар за энийг ингээд орхичих. За тэгээд энийг хасаад энийг хасчихна. За тэгэнгүүтээ энийг одоо яах нь өнгөөр дүргээд өгнө. За өтгөө өнгөөр нь дүрэх юм байна. Энэ өнгө окей. Энэ дунд бас хоёр шиг жижигхэн. За нэг иймэрхүү байдалтай л болчих. За тэгэнгүүтээ энийг дахиад саяныхаа ажлуудыг хийн. Нэг 2 цэг хатглаа. За энэ цагаан болох ёстой. Цагаан болонгууд энэ үзүүрийг идэвхжүүлж чаад хасах.
За энэний өнгө ерөнхийдөө бол арай бүтгэнэ гэсэн үг. Энэ өнгө стемэлээр авнаа. Яалаа. Энэ ч болохоор энэгүй шүү дээ. За зураг харчээ. Арай тодор нь яваад байгаа юм байна. За энэ өнгөөр авч. Энд дээр энийг тавилаа. Энийг тавилаа. За ерөнхийдөө бэкграунд энэ талынх бол болцсон. Одоо энэ талынх нь за энэ голын хэсэг энд нэг төрүүлж шээ үүсэх юм байна. За тэгэхээр тэрийгээ бүгдээрээ үүсэж өгье. За эдлийн хавтангийн хувьд гэх юм бол энийг хамгийн дээр нь тавьж гэж ойлгоод за нэг иймэр хөвлөлт төрсөн өсөж дөө. Арай жижиг нэгч үүсэх юм аа. За ингэнгүүтээ энийгээ шууд филийн болохоор ингээ үсгээд өгчээ. За тэгэнгүүтээ энийгээ бол Orange болохоор bring to front гэх юм бол энэний ингээд цагаар ороод цатлан марчиж. За одоо энэ дээр үсэж өгөхдөө энэ дээр бас нэг томыг үсгэх юм байна. Одоо жижиг арай цайвар ногоо өнгөөр үсгэх юм байна. За тэгэхээр ингээд идэвхжүүлээд point татгаад point татгаад энийг хасгана. За одоо энийг идэвхжүүлж хагаад арай цайвраар нь за хамгийн цайвраар нь явчих. За тэнд нэг одоо жижиг гэх. За дахиад 1 2 гингүүтэй асгаас сонгоод 1 2 энэ жоохон дэш хийсэн ба шүү дээ. Өнгөний дахиад нэгээрээ сонгоод өгчөө. За энэ дээр бол жоохон хэсгээ үүсгэж чинь. За тэгэнгүүтээ өнгийн болохоор хамгийн цайвраар нь өгөөд тэгэнгүүтээ энийг болохоор orange-ийн pink to brown болгох чинь. За энэ дээр дахиад нэг жижиг нэг үүсгэнэ. За энийг зураасан дээр даралчих. Энэ хэрэггүй. Тэгэнгүүтээ за яг тааруулж өгөөд. За тэгээ өнгөний нусаа хоёр дахь нь авчиг. Ctrl C. За энэ дээр Ctrl V. Окей. За нэг юм хөө. За
За дараагийнх нь. За бичих текстнээс хамаарат бас эдрэг хаана байрлуулахаа бас дараа нь бодмоор юм байна. За ерөөхдөө ингэж орчих. За тэгээд хэдүүлээ энэ дээр компани нэг зураг гэдэг Pixels руу орж жоод за нэг Pixels дээр ороод за компани гэдэг текст чэд за эднэрийг авчи дөө нэг зураг за ажилтнуудын өрөөнд байж зураг за хоёр зураг за энэ хоёр зураг шүү дээ. За интернет жохоо томоод нөгөө за нэг дөрөв зураг татчих. За дөрөв зураг татаж дууслаа. За энэ хараа татаж дууслаа байгаач. За одоо дуусчлаа. Дуусчлаа. Ctrl X desktop за 3 folder sure assets за энэ дотор нэг folder дотор image зургуудаа хийлээ бүгдийн нэрийг content болгочих. За content 1 2 3 4 за одоо бүгдээрээ энэ хэсэг дээр зураг оруулж байна. Ctrl D desktop assets image за энийг fitting-ийн за ингэчээ. За энэний доор хэдүүлээ логогоо оруулж ирнэ гэж үзээд дөрүүлж rectangle голуулаа байрлуулчих. За тэгэхээр одоо бол энийг ингээ харж хахад хэрвээ бид нар энэ дээрээс за одоо эдрэг энд тавихгүй. За энийг ингээ авчих. Master slide за одоо за master slide дээр энэ зураг тавьсан. За чи энхүү одоо энэ зүгээр юу руу орчихно. За master slide дээр болохоор бүгдээрээ юу яач. За энд ингээд лого байна гэж тооцоод за энд болохоор компани нэр за тэгээд товчхон текстийн энэ хавьд ингэж өгнө гэж тооцоод ингэж орчих. За тэгэнгүүт master slide-аас гараад юу руу орж ирэнгүүт Ctrl D компани зураг за энийг fitting ингэчин за энийг болохоор Ctrl D logo fitting ингэн за тэгээ энэ текстэн дотор болохоор компьютерийг өгчлээд рүүчээ компьютерийн төрлийн үйлчилгээ зөвлөгч гэлтч за яах ерхий хэл нэг юмрхүүл юм өгч тэ. За тэгээд хэдүүлээ бас нэг charter styles үүсгэж new instant text за өмнө нь ашиглаж ирсэн бүхэл юмнуудаа ашиглаад хийнэ гэсэн үг хэдүүлээ roboto concept за дээрэс нь bolt-ыг сонгоё 12 за энийг бол компани нэрчээ нэрийн буцаага солилцсон шүү би.
За тэгээд текстийн color-ыг болохоор текстийн color-ыг ямар өнгөх вэ? За нөгөө нэг өнгөх үү? За ингэнгүүтээ энийг болохоор энэ ч RGB head tone тэгээ нүгийг сонгоод за тэгээд энэ дээр оронгуудаа энийг character type open type за одоо энэ дээр property дээр нь жоохон гадар өөрчлөлтүүдийг хийчихээ. За компьютерийн бүх төрлийн өөрчлөлт үзүүлэгч. За энэ дээр нь оронгуудаа за энэ дээр бас дахиад нэг character styles үндсэн текст гэдэг тэгэнгүүт энэ өнгийн болохоор за өнгийн дахиад RGB-гээр үндсэн текстийн өнгийг энэгээр авнаа. Энэ өнгөөр авнаа. За тэгэнгүүт Ctrl C V окей. Энэгээр сонгож өгөн general-ын болохоор basic character болохоор roboto condensate bolt size 11 окей. За тэгэнгүүт энэ дээр filler text нэг арай тандаад ах шиг байна. 10-аар. Окей. За энийг ингээ байрлуулчих. За тэгэнгүүтээ энийг болохоор текст хэмжээг ингээд за магадгүй paragraph дээр нь очиод тийм ээ ингэдэг ч юм уу. За тэгээд эднэрийг энэ нэрийг нийлүүлж байгаа. Энэ чи голлуулчих. За ерөөхдөө болсон уу? Болсон. Эхний нүүр бол болсон. За одоо голын нүүрэн дээр headline бичээд за тэгээд талд нас нэг компани headline бичээд за тэгээд ингэ явчих. За толгой бичлэлт. За энэ дээр за headline бичиж. Character styles. За headline монголоор хэлсах. За энэ дээр нь roboto condensate за нэг жоохон болдоор 30 биттэй character color-ын print цагаан өнгөтэй. За доогоос нэг юм зураастай байна. За тэрийг нээж өгье. Инглээ. Яг ийч хэсэгтэй хэцүү байх хэрэгтэй. За тэгэнгүүтээ энийг заавал ингэхгүй гүйцэхгүй. За stroke-ийн 2 мм болгоод color-ын болохоор нөгөө бүгдгээр энэгээр өвчиж байгаа хаа. За энэгээр өвчээ. Энэ дээр хараад тийшээ тавиад.
За энэ дээр нэг тексттэй. Pillar text, placeholder за үндсэн текст. Үндсэн текст гэхээр энэ дээр юу дарагдчихв? Үндсэн текстийн өнгө нь яг ийм өнгөтэй байгаад байгаа. Тэгэхээр одоо энэ дээр нь өнгийг сонгож өгье хэдүүлээ. Үл ялуу бүтэг өнгөө сонгоод өгчий. За ийм байж болно. Эсвэл бүр цагаан ч хийж болно л доо. За цагаан өнгөтэй тий. За тэгээд энэ дээр нь бас тохирхог лайт болгоод гээд за нэг тааб авахуулаад гэж. За хараа доотлолт нь. За доотлолт нь 3 юм юмтай. Нэг юм байна. За энд нэг юм icon байна тий. Үйлдвэржилтийн icon юм. За тэгэхээр flat icon. За бидний хувьд бол компьютерийн үйлчилгээ үзүүлдэг гэж байгаа учраас компьютертэй холбоотой юм татаад авчээ. Компьютер. За flat icon энэ рүүгээ ороод edit icon. За color байна. Үлээлээ бүгдээр аваад download. Studio EFC-гээр татаад cut desktop default assets paste. За энэ дээр тавьчихъя. За тэгэнгүүтээ энэ дээр ийм юм байгаа. Control D monitor heating. За ингээд тавьчихна. За 3 төрлийн үйлчилгээл явуулдаг юм шиг байна. За тэрийг энэ нэг гингүүтээ нэг филийн болохоор энэ дээрээс филийн өнгийн нөгөө өнгөрөөгөөд stroke-ийн non болгоод за дунд нь нэгийн тоо тавьж өгөөд за нэгийн тоогоо бол сайхан болуулаад өгч хэрэгтэй байна. За нэг заавал энэний юу нэг хийхгүй. Зүгээр энд нэгийн тоо тавиад энэ нэгийн тоогоо авчаад голтонд байлаад энэ хоёроо энэ хөр за тэгээ нэг үндсэн текст стайл за текст color-ын цагаан болгочихъя. За тэгээд энэ дээр бол panel options за нэрхгүй маань за Ctrl C V 2 V 3 за энэ нь 2 энэ нь 3 за одоо ингээд энэ дээр
Таны 3 минут л хийчих байгаа. За жоохон цаг тавьж байгаа учраас энэ ингээд гэрэлчих. Тэгж жагаад энэ жижигхэн болгож аваад филэр хийчнэ. За фил. За тэгээд Ctrl+C+V. За та бүхний хувьд бол өөрснөө ингээд тексттэй бэлтжиж байгаа тийшээ ингээд оруулаа явуул маш амар. Энэ шүү дээ. За. За тэгээ хэлбэржүүлээд зэрэгцүүлэх хүсвэл энэ дээр нөгөө align-аас ийшээгээ зэрэгцүүлээд тийм ээ. Ийшээгээ зэрэгцүүлээд гэвчлээ. Ингээд зэрэгцүүлэлтүүдийг хийгдэж болно. За ингээд ерөнхийдөө бол бид нэр энэ grid-ийг ашиглаад яваад байгаа. Энэ шуумынхаа юуг хараад харьцаагаа хараад нааш цааш нь болоод grid-ийг ингээд ашиглаж байна. За дараагийн хуудсан үсгээ. За дараагийн хуудсан дээр нь бол хэдүүлээ. Бас нөгөө clips-үүдээ page руугаа ороод ишүүгээ ороод инглээ. За магадгүй энд нэг том зураг оруулчих гэж бодож байна. За тэгээ энийг болохоор бид нар color-ын бүтэг өнгөөр энэ өнгөөр за энийг болохоор энэ өнгөөр за тэгээ энийг болохоор бид нар цаар өмнө энэ өнгөөр за ингээ өгчээ. За тэнгуүтээ ийшээ орж ирээд бид нар түрүү master slide дээр авчиад хийгээд ирсэн маань л да. За ингээд оруулж ирээд fitting. За энэ ч юм уу. Options. Тэгвэл ингээ. За нэг иймэрхүү байдлаар опсын танилцуулга тий. За тэгээд энэ дээр юу гэдэг headline 2 ч юм уу тий. За тэгээд character styles headline. За тэнгуүтээ text color нь болохоор энэ өнгөөр өгчээ. За одоо дээр нь болохоор текстээр биччихье. За тэнгуүтээ энэ дээр бол жоохон тохироо хийгээд өчнө. За үндсэн текстийн өнгөөр сонгоод за юу өөрчлөж тэгээд fill эндээс бид нар ихний хэсгүүд ингэчээ. Хамруулчих. Графийн импхүү харагдуулъя. За болж байна. За текстийн color өнгөний хувьд гэх юм бол яг энэ хэсгийг бас хөвчүүлж болно.
За Ctrl Shift. За ингээ. Тэгэхээр бид нар пэйж руу ороод яг энэ хэсгийг түр авч чад энэний өнгийг болохоор бид нар хамгийн бүдгнээр энэгээр өгье. За тэгээд нөгөө филтер маань багтуулсан шүү дээ. За буцаад энийг Ctrl X гэж авчаад энэ тавьчих. За тэгэнгүүтээ энийг болохоор эндээс энэ өнгийг аваад ингэчээ. За буцаага ингээ авч тавьчих. За тэгээд энэ текстийг бол энэ текстийн headline хоёрыг бол Ctrl X за үндсэн дэлгэцэн дээр авчирчаад тавьж өгнө. Place. За ерөөхдөө за тэгээд энэ ч болохоор master хуудсан дотор бас хийгдсэн байгаа. За энэ текст энэ энтриг бол Ctrl X гээд master slide-наас гаргаад fast in place. За магадгүй лого Ctrl X ишээвчаад fast in place. За дөрөв бид нар хийхдээ юун дотор хийгээ явчих те. Master slide дотор хийгээ явцсан байна. За ерөөхдөө нэг иймэрхүү байдалтай 3 хувьтай. За тэгээ энэ дээр бол бид нар энэ grid-ийг бол ингэж шилж болно. За мөн дээрэс нь view руу ороод grid дотроос санийхаа height гэж сонгочвол baseline гэх юм бол ерөөхдөө бол одоо энэ дээр ийм бичвэрийн текстийн гэрээдүүд гараад ирдэг. За тэгээ энэ дээр тааруулаа бид нар бас baseline бас сонгоод яваад авах боломжтой байдаг. За гэрээд гэхээр энэ дээр hide show гэсэн юм тохиолдол гардаг байна. За тэгээ өнөөдрийн хичээл нэлээд урт боллоо. Та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Дараагийн хичээлээр бүгдээрээ энэ 2 дахь хуудасаа хийгээд тэгээд энэ брошюраа дуусгах юм байнамаа. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баярт.